Сайн байна уу? Би Арт багийн тоглогч Гүлс байна. Аа би Арт багийн тоглогч Шиноби байна. Сайн байна уу? Би Арт багийн тоглогч Гүлс байна. Сайн байна уу? Би Арт багийн тоглогч Шиноби байна. За, Jig Jog Winter Showdown тэмцээнээс зохиож бүх хин хинээг сайн мэдэх бай контентод оролцсон бүтээл бэлэн болсон байна. За, эхлэе. За. Тэгвэл чи асуулт асууна гэдэг шүү дээ. Шинэ бүгэн тавшаа мэсэт. За, яах вэ? За, нэ, коёжин гоё. Нэ, тэгвэл хийс шүү дээ. Хийс файвор сакс тоглох гэж шүү дээ. Сакс бас байгаал та. Яа, яа. Яа, нэг юм л хийчихээс тээ. За, явц таарлаа. За, дараагийн асуулт. Нэр мэрвчгүй зүгээр л дууны оо юу л өстэй тий. Тий. Жанрын зүгээр л жанрын өчнөөс зөгч. За, тусна. За. Тачна. Юу вэ? Аюу. Алтсган. За, би яг л өчтэй. Хипхоп би ч одоо тэгэл багасаа ах махнартаа асуух. Алтсгүй хипхоп сонсоол. Хоёлаас мэдчихсэн шүү нэг. Би ч яваа шүү. Бая шүү. Амдрал бол богино гэдэг тийм. Амдрал бол богино огно. Yes. Картн дээр байдаг та. Аа карт. Нүдгүй байх болов гэдэг л дээ. За ч гэдэг темкагийн төсөлт чи хизээ боллоо. 100 юм уу үл юм уу? Аль юм шиг юм. Заста би бол юм. Ан болов уусаа гэж байгаа шээ. За. Йоо, тийш дэж нэр яг 0305 гэдэг нөгөө нэг компьютерийн пассворд гэдэг хэвхэвгүй яг 0305 төрсөн өдөр нэг. Би тэгтээ мэдтийм байна юм зүгээр сая. Толгоонд л харж ирсэнгүй те. Садагийнхыг надад асах юм шээ те. Зэрэг тоглохч л хэлж. Зэж тарж ирэх байхгүй нөө. Симпл заяо гэнэ. Биш нэг заяо тийм дуртай биш дээ. Гэтэ ер нь байгаа тийм. Ер нь бол байгаа үзэн шүү дээ. Гэтэ яг тийм дурт бүр тийм дуртай болж биш. Ер нь гэтэ симпл байна. Симпл ашт симпл брок гэлээ. Гардаг зүйл яг хадра бичсэн. Пол дуртай мэп а. За замчтай амрахан билтэй. За. За. Харсна. Энсэн темперна. Тэгвэл айн шинд нүүхэл гэж бодчих. Би бол нүүхэл гэж бодсон. Манай темкаг чи нүүхэн гадаа бас байлдэ шүү дээ. Айлын төрөл дээр ихэлдэ юм чинь. За дараагийн асуулт. Бас ер нь байна тий юм ясныг айрхныг байна шүү. Дургу мэпа зөвчт. Одоо нэрээ үзээ хайж гинөө сүулдэ бүр нэрээ ёо. Гэтэ бас дуртай болох гэж хичээж шла. Тэр би ер нь хээ гадралчлаа. Бас ер нь тэгэл нэг багт байгаа хүмүүс шин ийм их юм дээр нэг нэг маш сайн мэддэг бах. За за нэ хоёр юм уу аяасаа. Манай бас өртиг болтой байна. Өртиг оч яах вэ тэгэл тоглолтгүй болохоор бид нэ. Одоо бол яг орпас бол яг сүулдэ ингээд айн дулаан тоглолцсон ч. Толгой хашилж байгаа. Харин яаж хамгаал? Яах вэ гэдэг. Яах уу гэд. Маа темпкахт тийм тоглож байхгүй байх. Темпкахт л хүмүүс дург байж байна. Яг тийм байж тоглох. Би бол энэ дээр юм бичихгүй болох уу? Темпкахт тийм яг эсрэг баг тийм дургу тоглогч моглогч тийм тоглоход хэцүү юм гэж байхгүй байх. Темпкахын эсрэг тоглох л ер нь хэцүү шүү. Яг эсрэг бол болоод. Аа амнаа ёо. Юу гэдэг нэ дөхүү гэдэг. Юу юм бол? А юу юм? Та жичтэй юу гэж хэлдэг юм бол? Чи би одоо юу гэж хэлдэм бөл өөрийгөө юу гэж хэлдэг нэрээ яг мэдэхгүй байна. Мэдэхгүй л. Одоо темкаг бич би зөөр яг хөө нэг ойртуула биччихин. Би чинь бас жоохон хөөрөлдтэй шүү дээ. Тэгэл халаад эхлэх юм бол бас хэцүү хэцүү мэлэн шүү дээ.
За. Хил юм болоо. Яа. Яа. Яа, намайг саарсан уу? Намайг. Тэ яс я байж болох юм байна. Хин яваад идэх тий? Тавталтан даа. Нэг юм яваад идэх тий? Яваад идэх. Алнаар нь алчих юм бол тэгэл. Бич. Нэг фильтр дээр гэдэг юм та. Тэгэхээр. Тэр фильтр төглөө. Би биш шүү. Та хчит те. Хчит. Би яг одоо анзаарсан л та. Тэгэхээр нэг тэгж хэр барах та. За. За би үлсэн. Тэгэхгүй яаж дэлтэрдэг. Мэдэхгүй байна уу? Мэдэхгүй. Таны төсөөлөхгүй хаая бүүн. За би бол. Баггүй. За зүгээр нэг тэлтэрдэг юм уу? Энэ нэг хэр бараг тэлтэрдэг дээд юм уу? Тэгээд яг нэг бүүр нэг хаая нэг жоох юм гिचээл чимээг болчихлоо. Жоох чимээг болол тэгээд давалт моголт уусыг дараа хэлчихдэг байхгүй. Тэгээ ер нь бас гайгүй шүү. Тэгтээ бүр тийм амар яадаг аль салхам алхвал биш шүү дээ. Одоо ер нь жоох ингээд нэг хаяа нэг юм ба шүү дээ. Засарч байгаа тэгтээ. Тийм амар залхуу л биш шүү тэгтээ. Биш биш биш. Одоо ер нь гайгүй болчихлоо. За. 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 Эвгүй л ш. За. Чимээг болчт гэх юм бас. Тэгээд нэг ер нь бас гайгүй. Яриад л идэг ер нь. Тэгэх тэр бүр нороод онцохгүй ер нь яриад. Ажилхан байна ер нь. Би яг чимээг болчт тэгээд яг юу болохгүй нэг ярих гэж амар хичээдэг байхгүй ингээд бүр ингээд ёо ингээд шанаагаа тулаа ингээд сууж тах. Бүүр ингээд яг амар хэцүү байх юм бол ингээд юм бодоод ингээд стресстгүйгээр дийлхгүй байгаадах үү дээ. Дийлхгүй байгаадах болоо. Тэгэж тийм дийлхгүй байгаадах бол гэж байх. Тэ ер нь. За Jig Jug Winter Showdown тэмцээнд оролцож байгаа бүх багуудад амжилт хүсье. Сайн бэлтгэлээрээ. Манай багийн бэлтгэлийн форм маш сайн байгаа шүү гэдэг бас энэ дашрамд хэлчихье. Тэгээд 12 сарын 5-нд бүгдээрээ зөвхөн уулзцай. Тэгээд Team Cup 2 бол нэг нэгэ ер нь бас сайн. Бас ер нь чи бас сайн хэмжээнд мэдэж нэсвэ шүү дээ их асуултууд дээр. Тэгээд бүтээр одоо хамт нэг баг болоод 8 сар болж ийн урд нь бас нэг баг тоглож ийсэн тэгээд ер нь нэг нэгэ мэдтим байна.